Сайн байцгаана уу? Эрхэм хүндэт үзэгчдээ. Өнөөдөр 3 дахь хичээлдээ оролцооё. Өнөөдрийнхээ хичээлээр бид Монгол хэлний гийгүүлэгч үсгийн тухай үзнэ. Монгол хэлний гийгүүлэгч үсэг 20 байдаг. Ингээд сүмөрөө гийгүүлэгч үсгийн байр, гийгүүлэгч үсгийн байрлалын тухай энэ хичээлээрээ үзэж танилцъя. За бүгдээрээ анхааралтай суугаад намайг дагаад бичээрэй. Нэг дүгээрт Б. За Б үсэг бол үгийн эхэнд бар гэсэн байрлалаар байж болно. Үгийн дунд бабар үгээсэст баб. За энэ бол зүгээр утгагүй үг, зүгээр таны зөв дуудаж сурах чинь хэрэгтэй гэж би зүгээр энэ үгийг сонгож авсан. Бар, бабар, баб гэсэн шиг дуудаарай. За дараа нь вэ. Үгээхэнд вар, үгийн дунд тава, үгийн эцэст хав. За дараа нь гэ, үгийн эхэнд гол, могоо, цог. Үгийн эхэндээ үсэг төл, хутаг, орд. Орд. За дараа нь ж. Үгүй хинд жил, үгийн дунд жижиг, үгийн эцэст ирж. Зэ, үгийн эхэнд зол, үгийн дунд хүзүү, үгийн эцэст хац. Дараа нь ка, үгийн эхэнд кино. За энэ бол ихэвчлэн гадаад өхөнд бичигддэг үсгээ. Монгол өөрийн үндсэн уугуул үгэнд бол ерэн бичигдэхгүй. Үгийн дунд хакер, үгийн эцэст марк, эл, үгийн эхэнд лам, үгийн дунд холоо, үгийн эцэст хөл.
гарам эм Угийн хинд мөр Угийн дунд хамар Угийн цэст том эн Угийн хинд ном Угийн дунд хоног Угийн цэст хүн дараа За П өсвөл Монгол үгийн дүр сөдөлгөөн заасан үгэнд нэлээх тохиолдог жишээлбэл П дгэр Угийн дунд бол түмпүн За түмпүн гэдэг бол уугуул Монгол үг биш Хятад гаралтай үг ээ За үгийн цэст бол мөн гадаад үгтэй Коноп За дараа нь эр Үгийн хинд аршаан Угийн дунд дарс Угийн цэст хор За дараа нь эп За энэ бас гадаад үгэнд ордгоо Монгол үгэнд бол орохгүй ээ За яг хөө цөмөөрөө тэр хэлбэрээр нэвчээ Паприк Капе Сеп Гэх имшлэгийн гадаад үгэнд бол Эп гэсэн хэлбэр орох байна За, Ис Үгийн хинд Сар Угийн дунд хүсэл Угийн цэст нис За дараа нь хэ маш хэлбэг тохиолдог Угийн хинд хол Угийн дунд Ихэл Угийн цэст Их Дараа нь цэ Угийн хинд Цум Угийн дунд Эцэг Угийн цэст Ац За дараа нь Ч Угийн хинд Чон Угийн дунд Очох Угийн цэст Имч Гэх мэт За дараа нь Тэ Хинд Том Угийн дунд Хөтөч Угийн цэст Тат Дараа нь иш Угийн хинд
шил, угийн дунд хөшиг, үгүй эцэст хүүш гэсэн дуудлах аялагтай үгэнд хэлж олно. Эцэст нь шичээ. За энэ бол гадаад үгэнд орноо. Монгол үгэнд бол тохиолдохгүй. Шорс гэсэн нэртэй үнийг үчигтэй ингэж за үгийн эцэс дунд бол одоохондоо энэ хэлбэрийг бичих хэрэггүй. За монгол хэл бол ийм хорин гийгүүлэгчтэй байна. Бидний энд бол дөрвөн гийгүүлэгч гадаадын үгэнд орж байгаа. Энэ дөрвөн гийгүүлэгчийг бол онцгой дөрвөн гийгүүлэгч гэж нэрлэдэг. За бүгдээрээ харъя. Б, В, Г, Д, Ж, З, К. За энэ бол онцгой дөрвөн гийгүүлэгчийн нэг нь Л, М, Н, П. Хоёр дахь онцгой дөрвөн гийгүүлэгч, гурав дахь нь Р, П. Тэгээд Т, Иш, Ишч. За К, Эп, П, Ишч гэсэн энэ дөрвөн гийгүүлэгч бол хайр үгэнд ордог учраас бид нар онцгой дөрвөн гийгүүлэгч гэж нэрлдэг. Өнөөдөр бид нар монгол хэлний гийгүүлэгч үсгийн тухай үзэд дууслаа. Энэгээр бол бид нар гийгүүлэгч үсгийг дотор нь 20 ангил нь онцгой дөрвөн гийгүүлэгчэд бидний мэдсэн К, Э, П, Ишч гэсэн дөрвөн гийгүүлэгч бол ихэвчлэн гадаад үгэнд тохиолдог учраас үнийг онцгой дөрвөн гийгүүлэгч гэдгээ. Өнөөдрийн мэдсэн гийгүүлэгч үсгээ зөв дуудаж, зөв бичиж сурсгаагаарай. Бидний энд бичсэн үгнүүд зарим үг утгагүй, зарим үг нь бол утгатай үгс байгаа. Дуудлага ойролцоо та нарыг хилж дуудахад зөвшөөрөх утгаар ийм үгнүүд сонгож авсан байгаа. Өнөөдрийн хичээл дууслаа. Дараагийн хичээл хүртэл түр баяртай.